Айны байдлаа байна гэдэг бүх мэдээллийг Монголоос усад бүх улсуудын засгийн газар хэлжээ. За 20 оны төсвийг мөнгөний бодлыг баталхад үндэслэсэн тоонууд бүгдээрээ нурж уусан. Төсвийг байшин гэж боддог бол гундамд нь урчаад штэ. Тэгэхээр одоо ардын намын их хурл засаг газар хоёр нь 5 өдөр 15 цагаас тус бүртээ хуралдаад тус бүртээ хоёр өөр шийдвэр гаргаж байгааг нь харах юм бол энэ төсөв мөнгөний бодлого хооронд ерөөсөө уялдахгүй юм байна. Тэгэхээр манай ардчлалын бүлгийн санаачилж байгаа хувьд бол төсөв мөнгөний бодлого уялдуулж цоо шинээр хийхгүй бол одоо танхим гаргасан тооцоогоор 260 мянган хүн ажилгүй болно гэдэг тооцоо бол одоо яваад эхэлсэн байна. Тоолоор явагцаа. Улсын төсвийг тогтмол хийхгүй маргаан сангийн сайдын хүчтэй хамаагүй болцоо. Бишний хуулийн 34-1-2-дээ заавал хий гэж байгаа. Өнгөрөхтэй болохоос хийхгүй гэдэг эрхчлөө бол байхгүй өнгөрцөн байхгүй юу? Одоо ипотекийн зээлийг яагаад нэг жилээр хойшлуулж болж байгаа нэхэ? Угаасаа 15-20 жилийн ипотектэй байгаа 5 жил, дээдлэн 6 жил явцсан байгаа. Тэгэхээр 15-аа мөн 5 жил явцсан бол 10 жил үлдчихэж байгаа. 11 жил болгоод зээлийн гэрээгээ өөрчилчихэд нэг жилдээ ямар нэгэн тавгүй шийдвэр ямар ч юм төлөхгүйгээр 400 гаруй тэрэм төгрөг хүмүүсийн өөрчлөлтний орлого дээр үлдэнэ. Энэ 400 тэрэм төгрөгөөс одоо төлөөгөө мөнгөөрөө энэ тариа оддож авах. Ажилгүй болох юм бол орон байрнаасаа хөөгдөхгүй байх. Америкт моргчоо төлж чадаагүй хүмүүсийн байрнаас гарахыг хориглосон бол гарчлаа шүү дээ. Бид бол яг ийм байрныхаа мөнгөд төлөхгүй байсан гэсэн орон байрнаасаа гарахгүй байхыг ипотекийн гэрээг нэг жилээр суугаад өгчих юм байх. Өх маягаар хийж болно.